Байцгаана уу? Өнөөдөр амжилттай тавтай морил. За, өнөөдрийн бичлэгээр ингээд би ингээд хамтрагчтай байгаа шүү заяа. Тэгээд хамтрагчтай сэргэлтэй дараа нь юу хийх хэлцүүлье. За, нэг дэх хамтрагч Түдис. За, магадгүй та нар эдний ингээд YouTube хаягийг мэддэг нь мэдэх байх. Тэгээд би мэдэхгүй бол дис тавья. За, дараагийн хамтрагч бол Буян чимгээ. Наашаараа мэдлээрэй. So hi. Сэнэ хай. За, өнөөдөр ингээд гурлах октодоор уулзаж байгаа байхгүй юу? Тэгээд октодоор уулзаж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд би одоо ингээд нагад шарна оройн хоол хийж идэнэ. За. Oh my god. Хэрэн санаа. Тэгээд оройн хоол хийж идэнэ. Тэгээд ингээд аим тансаг маягийн гэх юм уу? Одоо яг юу гэж хэлэх юм мэдэхгүй зөө. Тэгээд ийм хоол хийж идэнэ. Тэгээд go go. Эхэлцгээе. Энэ чаа ингээд өндөг алгаж байна. 10 шиг өндөг алгахаар энэ чаа өгөрцийг өгчин. Би хийсэн шарна. За тэгээд явц замдаа эхлүүлье да. За одоо ингээд наггетс дахианы үгүй. Ингээд наггетс тэгээд өндөгний сал эдрээ бэлдээ тавьсан. Тэгээд одоо ингээд чимгэлжийн заяа тавган дээрээ тавиад чимгэлж тэгээд харуулъя. Гоо юм чимгэлж байгаа үйл явц нь ингээд энэ чинь ингээд өндөгний салаадаа бэлтцэн. Тэгээд ингээд наггетснууд жоохон ингээд муухай харагдаж авах шүү заяа. Камера яг бах. Тэгэд ингээд ихнээсээ цэмгэлж гин. Тэгээд чимгэлсний дараа харуулнаа. Үү. За бидний чимгэлсэн the food бэлэн болсон байна. За it's mine. Минийх. Энэ буян чимгийн. Энэ ишлэнгийнх. Тэгээд одоо ер нь бол товчхон танилцуулъя гэж бодоход ишлэнгийнхээс явчих заяа. Ингээ хөөрхөн ингээд smile маягийн юм юм бохгүй юу? Одоо тэр хоёр ингээд нүд гээд. Тэгээд энэ ч болохоор ингээд цэцэг маягийн юм хийсэн байгаа. Миний нүдэнд бол цэцгээр харагдаж байгаа. Энийг болохоор мэдгүй би зүгээр ингээд юу ч бодохгүй хийсэн байхгүй юу? Зүгээр л ингээд ер нь та нар тэгээд өөрсдөө ингээд яаж харагдаж ин гэдгээр дүрслээд хийчээрэй. Тэгээд идий. Ингээд ингээд дээр нэмээд уух юм нэмсэн. Тэгээд одоо ингээд The Voice Kids үзээд хоол идэх чинь. За хаа зөөш. Одоо Укагийн ингээд тоглолтыг үзчихье. Ингүүн бат гээд нэг банд. Тэгээд нэг хоёр банд. Хоёр танихгүй бэнтэй л дугаар хийдэг гэсэн мэдгүй. Маруука. Оо. Тэр идмээр нэ. Мэдээж тийм. Идэн тий. Чиний хийдгүү. Идэггүй гэж тийм. Эм гурван дууж байна. Али донтын банд хийдэг шүү. Анд дуу тамтай юу. It's hard to say, but I rather stay awake. I was asleep. 'Cause everything is never as it seems. Амжтай байна. Амжтай. аяг одоо бидэнд шийдвэрийн хэлв. Oh my god. Та нар бол би л тэр алтан од гэдэг тэр нөгөө ногоон юу болоос. Манай хүсэг шавны дүнийн дагуу би Сингап шат руу болон цаашаа УКТ дотроо өрсөлдөх оролцогчоо би Яа наа. Тэгээ юуны төрөнд би та нарынхаа гэр бүлийнхэнд анги хамт олон багш нарт нь бас баярлалаа гэж хэлмээр байна. Манай оролцогч нарын үнэхээр ийм тайван байлгаж өөрсдийнхээ дуртай зүйлийг хийх тэр бүх боломжийг олгосон юм. Сингап шат руу үлдэх оролцогч бол Энгүүн бат. Oh my god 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 god. Өөр юм би. Амбахгүй маа гэж хэлсэн юм. Тэгээд нь Үгүй тийм бол хоолноос нь л авч байгаа шүү. Браво! баярлаа гэж хэлсэн. Мөрөөр юм билээ шүү одоо. За. Намайг шатралгүй ингээд бэлтгэл Нэг юун дээр орсон байсан байхгүй юу? Нэг нэвтрүүлэг дээр Voice Kids орсон нэг Энгүүн Бат гээд тэгээд хөгжлийн бэрхшээлтэй гээд Би зэрэгт хүрч чадахгүй. Тэгээд Өөр ярилцлага болдог болоход явсан. Ээжтэй баярлалаа. надаа ингээд юм тоо бодоход энийг бэрхшээл гардаг юм аа гэдэг. Баярлалаа хийгээ түнээс аав ихтэй очоод баярлалаа хийгээ. Сандууд чадлаа. Багийнхаа бахархсан байж чадлаа. Одоо цаашаа аавыгаа дахиад хоёулаа гоохонд. Аав надаас үүдээ өргөж байх тийм. Хичээлээ бас юм шүү заяа хажуугаар. За баярлалаа наа. Стоп монд байлаа. Аниш. Өөр юм. Та хоёр минь уучлаарай. Энэ хоёр даг залуудаа дахиад бүгдээрээ баяр хүргэе төө. Баяр хүргэе. Монгол тавсыг харагдаж шүү дээ. Ногооныхоо харин. Хайртай шүү. Уйлаад өгнө гэдэг нэг юм. Уйлч мартар ноо юу юм. Энэ юу нэг юм дээ. Уйлж штэ. Уусах болохгүйгээ ачтай. Танаагч. Ваа, гөрн салфетик өгдөг. Харсан чинь яг л тийм нөгөө voice kids-ийг утгаараа зөксөж байгаа шүү дээ. Утгаараа. Өөр өөр юм төрхтэй хүүхдүүд байна. Яг хүүхэлдэйн киноны дөрвөн шиг юм саяны тэр хин Батүшгээс эхлэе те. Яг нэг юм дөрөв шиг хүүхдүүд байна. Атаа тийм нэг яг нэг юм кино тоглоод киноны дөрөв шиг хүүхдүүд байна. Бэлэндээ зогсож. Тэгээд тий гурлаа юм жоохон болохоор бас нэг өөр юм заа. Баярлалаа. Subscribe, like, comment, share хийгээрэй. Bye.